ухааны төдийгүй Монгол улсын албан доктор. Түүнийг эгээн ус, эрдмийн ус судлан шинжилэн үргэлжлүүлэн түгээн дэлгэрүүлэх нь монголчуудын үндэсний үүрэг, монгол судлалын хөгжлийн нэгэн дархлаа хэмээн бид үзэж байна. Монгол хэл, соёл, түүх, угсаатны өвийн төлөө нэгэн насны хүч хөдөлмөр, сэтгэл зүтгэлээ зориулсан бичгийн хүний бүтээсэн оюуны эх өнөөдөр хямдан хэрэгжил судал хэмээн бие даасан хүрээнд өргөжин тэгж шинээр хөгжиж байгааг онцлон тэмдэглэхэд таатай байна. Үүнийг ч засаг төр засгаас анхаарч академик Бямбын эрдэмтдийн нэрмжит бол шагналыг 4 жил тутамд олгож, Монголын дотоодын төдийгүй гадаадын эрдэмтэн судлаачдыг шагнаж байгаад бол бид бүхэн халуун талархалтайгаар хүлээж авдаг билээ. Манай өнөөдрийн олон улсын идэвхжлэгийн энэ хурал ч үүний нэгэн үргэлжлэл гэж үзэж байна. Үзэгдэл үнэт зүйл болсон энэ бичгийн хүн академич Бямбын эрдэнэчний 120 жилийн ойн хурлыг зохион байгуулсан соёл спорт аялал жуулчлал залуучуудын сайд Ундрам танд, Чинбатын Ундрам танд мөн хамтран зохион байгуулсан Монгол Улсын их сургууль, Монгол Улсын боловсролын их сургууль, үндэсний архивын газар, олон улсын монгол судлалын холбоо, хэлний бодлогын үндсийн зөвлөл, түүх угсаатны зүйн хүрээлэн, Монгол Улсын үндэсний номын сан, олон улсын Улаанбаатарын их сургууль, Сэлэнгэ аймгийн засаг даргын тамгын газар болон хамгийн гол бидний дунд хүндтэй хүн Бямбын Эрдэнэчимбай Үйсад Ачгуул Эрдэн Гэмзэн, за мөн одоо манай Гэрэл багш хүрэлцэн ирсэн байгаа Монгол Улсын их сургуулийн багш. За мөн Хасболт та бүхэн шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн хамт олонны эрдмийн хамт олонны нэрийн өмнөөс халуун талархлаа илэрхийлж байгааг минь хүлээн авна. Их хэл, соёл, эрдэм гэгээрлийн төлөөх их багшийн үйлс залгамжлагдан бичгийн эх хүмүүн Бямбын эрдэнэчний үгийн эрдэм үйлсийн гэгээ үеийн үе бадрам анцаар байх болтугай. За шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгийн эрдмийн хамт олон төлөөлөн энэ үгийг хэлж байгаадаа таатай байна. За ингээд та бүхэндээ шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгээс энэхүү ойг угтаж одоо урсгал болгон Бямбын Эрдэнэчимбай Монгол улсад шинжлэх ухааны одоо доктороо хамгаалсан 1956 онд хамгаалсан тэрхүү зүйлтэй холбоотой нэгэн дурсгалыг бол гардуулъя. За ингээд энэ дээр одоо хоёр академич явж байна. Академич Номын Төмөртугай таныг урьж байна. За мөн академич Усандоржийн Болд академич таныг урьж байна. Эрхэмтэй бид нар 59. За. За мөн одоо. За. За энэ түрүүнд соёл спорт аялал жуулчлалын залуучуудын яамны төрийн нарийн бүсгийн дарга Даваацэрэн таныг тэмдэглэж хүргэж байна. За Даваацэрэн таныг урьж байна. Дараагийнх нь манай хоёрдугаар академич Өнцгөр архивын газарт. За энэ манай шинжлэх ухааны академийн хэл зохиолын хүрээлэнгээс 100 жилээр ороод Дэлхийд захирлын одоо санаачлан гэсэн медальон байгаа. За үүнийг бол яам. За үндэсний.